Ивент зэтгэгч Таван Богд Групп. Дүүнээрээ түрлээдээ дүү ихшгээ
Тэсүсэн юр ирэх бүхтэг хамт тан туули зүрх зүрхээ хайр тин чарга яа Сарнаран тэсүгдөн мөр би сайн дэдик Хүсэлэн юро ирэх бүхтэг хамт тан туули зүрх зүрхээ хайр тин чарга яа Чарга яа Чарга яа үргэлж хамтдаа бас амттай пицца хаат